За, сайн байцгаана уу, эрхэм мөндөд дугуйчдаа. Ингээд өнөөдөр манай 2026 оны уулын дугуй улирлын нээлтийн тэмцээн маань эхлэхэд бэлэн болсон байна. За, бидний өнөөдрийн маань ивент засагчаар болохоор хоёр тэрхүү компани маань хамтран ажиллаж байгаа. Тэгээ бид нар ингээд дугуйчдаасаа нэгэн сонирхолтой асуулт асуугаад тэгээд зөв хариулах юм бол ийм гарын бэлэг өгөхөөр ийм асуултууд бэлдсэн байгаа. За, тэгээ бүгдээрээ яваад хүмүүсээс асуулт асууцгаая. За, ингээд бид нар эхлээд Уудаа дугуйн клуб дээр ирсэн байна. За, тэгээ бүгдээрээ хамтдаа асуултуудаа асуугаад эхэлцгээе. Тэгээ клубийнхаа талаар бага зэрэг мэдээлэл өгвөл. За, манайх уулын дугуй аялал гэдэг клуб байгаа. Удаа товчилсон нэр нь. Ерөнхийдөө манайх одоо ингээд нөгөө нээлтийн тэмцээн дээр зохион байгуулалтаа ирж оролцож байгаа. Энэ жил бол хувьд ингээд нэг энэ жилийн хувьд бол нэг 40 хүн лиценз авсан байгаа. Тэгээд өнөөдөр нэг 20 хэдэн хүн орох байх. Тэгээд эхний гараа гарцсан байгаа. Ямар ч байсан амжилт үзүүлсэн байгаа. За, баярлалаа. За, өнөөдрийн манай хамтран ажиллагчаар хоёр тэрхүү компани ажиллаж байгаа. Тэгээд та одоо клубийнхэн дундаас яг асуултанд хариулаад зөв одоо хариулж чадах юм бол ийм гарын бэлэг өгөх гээд бэлдсэн байгаа. За, ингээд хамгийн эхний асуулт. За, манай дугуйн холбоо хэдэн удаа олимпод оролцсон бэ? За, сайн мэдэхгүй юм байна. Бууднаа. За, буудаарай. 6 удаа. За, буруу байлаа. За, манай дээр хамгийн анх виртуал дугуйн тэмцээн хэдэн оноос эхэлж зохион байгуулагдсан бэ? Өнгөрсөн жилээс. Буруу байлаа. Tour of Mongolia гэх тэмцээнийг та мэдэх үү? За, тий, сонсч байсан. За, Tour of Mongolia дээр ямар хүнд шар jersey-г өгдөг вэ? Хамгийн бага цаг амжилт үзүүлсэн юугаарээ. За, яг зөв байна. Цагийн нийлбэрээрээ тэргүүлсэн хүнд шар цамц өгдөг юм байна. За, өнөөдрийн манай ивент тэтгэгчээр хоёр тэрхүү компани маань хамтран ажиллаж байгаа. За, тэгээ танд гоё бэлгнийхаа дээжийг танилцуулъя. За, энд ямар бэлгүүд байгаа вэ гэхээр за энэ болохоор энергийн ийм одоо ундаа байгаа. Тэгээ энэ болохоор ийм хүн ороходтой. За, тэгээд энэ болохоор бас нөгөө эрэгтэй хүмүүсийн яг ийм энергийг дэмждэг ийм energy shot байгаа. Тэгээ та өнөөдөр тэмцээнд оролцох уу? Оролцоно. За, та тэгвэл өнөө гараанаасаа гарахаас өмнө энийг бас уугаад хэрэглээд үзээрэй. За, баярлалаа. За, тэгээ бас дээрэс нь жингээ барьж байгаа, жин гасгаж байгаа хүмүүст зориулаад ийм коньяк jelly байгаа. Ерөөсөө 4 кил калоритой. Айгуу зүгээр ийм гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнийг дэмждэг ийм юм байгаа. За, тэгээ бас дээрэс нь ийм элэг хамгаалах икон гэдэг ийм shot байгаа. За, баярлалаа. За, баярлалаа. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, аль клубээс оролцож байгаа вэ? Логотой тархаа. Логотой тархан. За, сая гараандаа гарцсан уу? Гараа одоо гарна. Аа, за. За, бид нарт нэг юм одоо ивент гिच байгууллагаас нэг юм асуулт хариултын тэмцээн зохиож байгаа. Тэгээд асуултанд зөв хариулах юм бол гоё гарын бэлэг авах нь оролцох уу? Оролцоо, оролцоо. За, Монголын дугуйн холбоо хэдэн удаа олимпод оролцож исэн бэ? 2 3. За, буруу байна. 7. За, буруу. Монголын дугуйн холбоо хэдэн удаа олимпод оролцож исэн бэ? 5. Зөв байна. Баяр хүргэе. За, энэ болохоор ийм энергийн ундаа байгаа хүн ороходоотой. За, тэгээд хэрвээ тэмцээнд одоо гараа гараагүй байгаа бол энерги нөхөх зорилгоор энийг ууж болно. За, тэгээд дээрэс нь энэ болохоор ийм таргалуулахгүй ерөөсөө 4 калорийн л одоо илчлэгтэй. Тэгээд хоол шингээлтийг дэмждэг ийм лаймтай желли байгаа. За, тэгээ бас дээрэс нь энэ бакус байгаа. Одоо эрэгтэй хүмүүст зориулсан яг ийм energy shot байгаа. Тэгэхээр бас гараандаа гарахаас өмнө бас энийг нэг хэрэглээд үзээрэй за юу. Аа, за баярлалаа. За, баярлалаа. Хэн билээ таныг? За, баяр хаш баяр. За, баяр хүргэе. За, сайн байцгаана уу. За, та аль клубээс оролцож байгаа вэ? Road Mongolia. За, бид нар ингээд хамтран ажиллагч байгууллагатайгаа хамтраад ийм асуулт хариултын жижигхэн тэмцээн зохиож байгаа. За, виртуал дугуйн тэмцээн хамгийн анх Монгол улсад хэдэн он зохион байгуулагдсан бэ? 3 жилийн өмнө. Гэдэг нь хэдэн онд вэ? 20 юу лээ 3-аас. Аа, 2000. 23 онд. За, зөв хариуллаа. Баяр хүргэе. Энэ болохоор ингээд манай хамтран ажиллагч байгууллагын гарын бэлэг байна. Ямар ямар одоо юунууд байгаа вэ гэхээр за энэ болохоор ингээд ийм нөгөө таргалуулахгүй тэгээ ерөөсөө 4 ккал-ын одоо илчлэгтэй хүүхдийн бакус байгаа. Тэгээ танд энэ тэмцээнд оролцсонд баярлалаа. За, баярлалаа. За, ингээд өнөөдрийн тэмцээнд маань нэгэн одоо онцлогтой хоёр оролцогч маань оролцож байна. За, та хоёр хаанаас ирсэн билээ? Бид нар Дархан уул аймгийн Дугуйтай Дархан гэдэг энэ оролцож байгаа. Хүүтэйгээ хамт энэ тэмцээнд. тий. Ээжийнх нь нэрийг хэн гэдэг билээ? Намайг Инх Октябрь гэдэг. За, хүүгийнх нь нэр нь хэн гэдэг билээ? Тэмүүжин. Тэмүүжин. За, Тэмүүжин хэдэн настай вэ? 12. За, хэд дэх удаагийн тэмцээн бэ? Хоёр дахь удаагийн тэмцээн. Хоёр дахь удаагийн тэмцээн. За, таны хувьд хэд дэх удаагийн тэмцээнд оролцсон? Миний хувьд хоёр дахь удаагийн тэмцээнд орж байгаа. Говийн тэмцээнд орж финиш медаль авч ирсэн. Уулын дугуйн тэмцээн гэдэг тэмцээнд анх удаага орсон, сэтгэл маш өндөр байна. Бас зам хэцүү байдаг юм байна. Шавар шавхай байдаг юм байна. Гэхдээ л бас энэ Монголын тэмдэглэх сайхан дугуйчидтай бас ингээд нэг баг болоод өрсөлдөөд барианд ороогүй ч гэсэн ингээд хүүтэйгээ ингээд оролцож байгаад бас их туйлын их баяртай байна. За, тэгээд та хоёр хамтдаа хариулж болно. Хэрвээ зөв хариулах юм бол гарын бэлэгтэй байгаа шүү. Монголын дугуйн холбоо хэдэн онд үүсгэн байгуулагдсан бэ? 1959 онд үүсгэн байгуулагдсан. За, зөв хариуллаа. За, ингээд. Энэ манай хамтран ажиллах байгууллага Хоёр хэрхүү гэдэг ийм компани байгаа. Тэгээ ингээд ийм хүнсний нэмэлт бүтээгдэхүүн оруулж ирдэг. Одоо витаминтай, энерги дэмждэг ийм бүтээгдэхүүнүүд байгаа. За энэ дотор маань болохоор ийм энергийн одоо ундаа байгаа. За энэ болохоор хүн ороход одоо энергийн ундаа байна. За энэ болохоор бас ийм нэмэлтээр нөгөө элэг хамгаалах. За тэгээд ийм Econ гэдэг ийм энергийн шот байгаа. За тэгээ дээрэс нь бас одоо ийм гоё хулууны амттай бакус байгаа. Тэгэхээр ингээ хоёр шиг байгаа болохоор та хүүтэйгээ хамт гоё хуваагаад хэрэглээрэй. За тэгээ бас мөн жингээ барьж байгаа тохиолдолд ийм конжак желли байгаа. Тэгээ энэ желли болохоор ерөөсөө 4 ккал-ын одоо илчлэгтэй. Тэгээд дээрэс нь та одоо энэ бүтээгдэхүүнийг авъя гэх юм бол бүх томоохон сүлжээ дэлгүүрүүдээр болон за Натурын одоо Натур худалдааны төвийн нэг давхарт яг Бакус төв нь байгаа. За тэндээс бас ингээд энэ бүтээгдэхүүнийг авах боломжтой байгаа шүү. Ер нь дугуйчдад бол тийм хүчин тамирын биеийн хүч нөхөн сэргээх тийм ийм витамин бэлдэмлүүд маш их хэрэглэдэг л дээ. Бид энэ уулын дугуйн нээлтийн тэмцээн дээр бас танай энэ байгууллага ийм сайхан бүтээгдэхүүнээр бас ард иргэдийн дунд дугуйчдынхаа дунд одоо ингээд ийм асуулт хариултын тэмцээн явуулаад ингэж явахад маш их баяртай байна. Тэгээ та нарт ингээд ажлын өндөр амжилт хүсье. Энэ сайхан явуулж байгаа үйл ажиллагаа чинь чааш цаашаа улам дэлгэрч Монголын ард түмэнд хүрэх болтугай гэж хүсэн ерөөе. За баярлалаа. Тэгээ та хоёрынхоо цаашдынхаа тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.